ageLOC орцтой Facial Spa аппарат арьсыг залуужуулна, үрчлээ арилгана, нүүрний хэлбэрийг засах үйлчилгээтэй. Та хэрэглэхээс өмнө нүрээ маш сайн цэвэрлсэн байх шаардлагатай. Энэхүү сүршигч нь таны арьсыг уян хатан толгор болгоо зогсохгүй, үсний торгомсог зөөлөн байдлыг ч удаан хадгалахад тус нэмэр болно. Facial Spa аппаратаа хэрэглэхдээ дугаар 4 дээр тохируулан хэрэглэнэ. За, ингээд энэ аппарат маань арьсны бүтцийг жигэд болгоно, унтсан арьсыг чангална. Хэрвээ та 7 хоногт 3 удаа хэрэглэл үр дүнтэй болно. Энэхүү Facial Spa аппарат нь нэмэх хасах цэнгээр ажилтдаг ба ингэснээр арьсны гүнд байгаа өгчсөн, суларсан арьс болон булцанд жочрол өгнө. Улмаар арьсыг эрүүл чийрэг, арьсыг тэнийлгэж чангалдаг байна. Булчингийн үйл ажиллагааг дэмжсэнээр булчин буцаад коллагена ялгаруулан залуу, сайхан, эрүүл арьстай болоход тусалдаг. Та илүү үр дүнд хүрэхийг хүсвэл 7 хоногт 3 удаа 10 минутаар та хэрэглээрэй. Арьсаа залуу хэлбэрээр нь авч үзцгээе. ageLOC Facial Spa. Арьсыг залуужуулах ageLOC орцоор бүтээгдсэн Facial Spa.